За яагаад худлаа яриад байгаа юм бэ? Тэр дэлхийн дундаж мунджаас бага магч гис 125 сая үнэтэй Япон улс өнөөдөр 60% вакцинжуулж тахад бол халдвар нь бол өнөөдөр нэг 500 тал байна. Тэгэхэд өнөөдөр одоо 2556 хүн халдвар авсан байна. 17 хүн насварсан байна. Ингиж худлаа ярьж болохгүй шүү дээ та нар. Хүн болгоны толгой угаагаас орсон дээрээсээ доошо. Яагаад юм бэ? Тэрнийг одоо тусламжаар ирсэн төрүүчээс ихсэн тэр дилэгдэг майхан хайцсан. Сая долларын үнэтэй. Тэр бүм долларын тусламж авсан. Хаана байна тэр мөнгө? Юунд зарцуулсан? Энэ вакцины үед одоо ард эргэж тусламж өгсөн. Гадаадын улс орнууд дагаж өгсөн. Хөнгөлтэй зээл өчнөө авсан. Яагаад өнөөдөр юм байгаа юм бэ? Өнөөдөр 1500 хүн албан ёсны тоогоор насварцсан байна. Албан тушаар бол 2-3 мянгаар насварцсан. Гэртээ насварж байна. Эхлээд яаж төвчгөндөг байлаа та нар чинь? Би энэ засгийн газрын гишүүн байх шиг байна энэ дотор. Энэ одоо ажил хийж байгаа хүмүүс нь байх шиг байна. Ийм юмтай бид